Йоу, what's good, niggas? Утлаа хип-хопээс сурцсан те. За өнөөдөр хэдүүлээ надад байж тээ $451.99 миний GG profit-ийн GG profit гин. GG drop-ийн balance-д байгаа заяа. Энийг хэдүүлээ баг зэргийн дэшигээ ингэж ахиулж profit хийж агаад Platinum Knife-аас нёгийг онгоолгож өсгөж байна. Гэтэ би бас энийг бүгд хэсгийг бас мэдхгүй ямар ч байсан зүгээр оролдоод үзсгэе. Оотин тэгэд та хэд нэг юм үзэхээр лайк дарддаггүй амар том дутагдaltaй байл шүү манайхаа. Лайка дарж ивэл ууг нь бас би хойштой ингээл янз бүрийн гой гой юм хийх сэтлүүд надад өшөө илүү их төрх болоод гэж зүгээр найдаж байна. За гэдэг нэстэй. За одоо нэг юу байгаад байгаа байхгүй $451.99. За $452 л байгаа юм байна. Энийг зүгээр нэг 500 олгож байгаа. Platinum Knife аа зүгээр. Аа гай. Гай гинэ гой. Гай май сандраад байгаа юм шиг би баг ёо. Эй, гейбэй. Оо гая. Энд ихтэй сая юу амар профит хийсэн юм байна зөвхөн. Яг одоо на Discord-д чинь инхээгээд. Инхээгээд ёо. Хм. Энэ нэг таны чат явуулсан мөн үү те? Мөн. Ёо. Наа үн чин наагсаа орносоо босч ирэх л авч байгаа. За окей. Би кей сонголох хэстэй юм байна гэж. $1 кей сонголож байгаа наа үн чин хутаг авцсан байна өөе. Эндин гэж. Оо юу вэ? Ингээл 2 3 хон дараалт 500 болчихсон. За, Platinum Knife. Э толцсон 500. Дэлбрэд, тийм ээ. Би тэрнэ ушаад үгүй. Алгах аквар, макуар одоо юу гэдэг вэ? Jesus Christ, ариун ногоон дээр их минь ээ. Надад амар гоё хутга унгааж өгөөч ээ. Хэрвээ тэр butterfly-ыг авцсан юм чинь одоо болно гэж бодож байгаа бол наа бодлоо. Болооч ээ. Мөн хүүгийнхэн өлөмсөй үзэж яах нь вэ гэж хэлээд дарцгаа. Энэ гоё юм уу? Өнөөдөр black mark талсан. Я. Яа. Яа. Тэгээ 200 юм профиттэй. Яа, их тэр болсон. Хүүе, яах вэ? Хүүе, болж штэ. Бараг 300 болсон штэ. Болж штэ. Надад ч гэсэн хамгийн хайргуу кейс бол ерөөсөө л энэ gloves. Би энэ gloves төрөөс амьдралдаа анх удаа ганц ихний ганц даралтаараа $1200-ын бэлээ унгааж ирсэн нь манайхан санаж байгаа. Тэгээ наач тийм сүултээ бүр хуудим шүү. Та нилээ онгойлгосон ш нь надаас тий. Би энэнээс олстой. Төвлөн баг. За одоо тэгэд covert буюу $120-ын сүулт олж нээсэн энэ кейс байгаа байхгүй. Яг хөө энийг нэг хэд дарж үзүүл үзье. Чи скандал та намайг. Скамп цай юу гэлээ. Ньорайт, ньорайт шон. Come on. Оо хийсэн 5 төгрөгийн маань буцаага авах нь л те. За зум өрн дээр их чөтгөр юу гоцаад байгаа юм бэ гоо. Инг гээд байгаа юм. За баа бүх юмдаа тарааш. За би толгойд дэрч чөтгөр хийх. Хараа. Ийм бохгүй юу? Зум өрөндөгч төртөө би ингээд сургаал айлтэй заяа. За яг энэний хоёрыг дарахад би бол одоо $500-ыг өөрөөхөө банкрол гэж бодно за. $500-оос би доошоогоо орхол юм бол тэгэл миний хувьд ингээд зүгээр сүрэл заяа. Сүрэл. Энэ бүхэн ингээд зүгээр л сүрэл юм байна. Яг би энэ хоёр утгыг дараад профит хийдгүү маа гэхэд өөрөө буцаад $500 хавцааны баланс барих бах заяа. Би хамгийн үнэтэйг нь хамгаан гэж бодож байгаа. Эй гүл. Эй дунж яана л та. Яалт чи үнтэй өнгөнж байна. За одоо тэнгүүтэл яг зүүн мөрөн дээрх чөтгөрийн шивнэснэр би профит хийснэ гэвэл хийцэн. Уцаад бүр 2 кейс задлаад илүү баг юу юм бэ? $100-тай. Тэгснээ $300-ын фил тестэд tip knife та болчихж байгаа байхгүй. Дунд ажгүй. Би ер нь $100-оос эхэллээ. 300 эхэлсэн шүү. 300 хэд байсан баха. Яг бичлэгийн ихэнд байгаа. За тэгээд иймэрхүү л байгаа. За тэгээд ерөөсөө ийм худлаа юм байхгүй шүү. Сайн зүгээр Discord дээр сууж байгаа л бид нар ингээл яг бодтоо л явлаа шүү дээ. Тэгээд хүмүүс хардах хэрэгэ хит давуулан ашиглаж итлээд хамтарч ажилтдаг хүмүүстэй өндөр chanceтэй байдаг юм байдаг. No. Сайн бидний Discord-д байсан маа тэр зүгээр нь community-гийн залуу болвэ штэ тий. Зүгээр $1-ын кейснес дард суужгаад яг энэ Bowie knife-ыг унгацсан гэж байгаа байхгүй. Өмнө нь болохоор $4.60-ны кейснес бэлээ унгацсан гэж байгаа байхгүй. Одоо бол хутгтай бэлээтэй мэдгүй өөрөөхөө хувьд бол амар том profit хийж сууж байна. За тэгээд дахиад сануулъя та лайк дараагүй лайка дарж өгөөрэй. Мөн тун утахгүй giveaway-тэй бичлэгнүүд маань эхлэх болно.
стрим хийж явах хооронд point цуглуулж байгаа 12 сарын 30 гэхэд хамгийн өндөр pointтэй хүн энэ Falcon Knife, энэ Bowie Knife хоёрын аль нэг нь авах боломжтой шүү. За. Би тэгээ ерөнхийдөө Discord-ын дээр бол мэдээлэл оруулсан байгаа. Та бүхэн манай Discord-д нэгдэхийг хүсэж байгаа юм бол доотлын description хэсгийг бас уншаарай гэж хүсэж байна. Precast кодуудыг бол төвшөн XY гэсэн Instagram дээр Instagram-ийн story хэлбэрээр өгөхдөг болно. Миний өмнө авсан case code-нууд болохоор болохгүй байсан байлээ. Одоо тэгээ шинжилж авах гэж байгаа гэдгээ дуулахад таатай байна.